За сайн бацхан үзэгчтэй. Сайн бацхан уу. Амралтын өдрийн мэнд хүргэе. За ингээд ээжүүд нэвтрүүлэг бол эхэлж байна. Бид та бүхэндээ маш сонирхолтой зочдыг нэвтрүүлгээрээ хүргэдэг байгаа. За тэгэхээр өнөөдрийн хоёулаа нэвтрүүлгийнхаа сэдвийг задлах уу? За тий. Боловч хэлээч. Айгуу гоё сэдв. Хүүхдээ хэрхэн хөгжүүлэх вэ, хүмүүжүүлэх вэ? Хүүхдийг хөгжүүлдэг, хүмүүжүүлдэг мэдээж маш олон аргууд байдаг. Тэгэхээр бид нэр энэхүү сэдвийг бол бид нар хоёр хувааж байгаа. Хамгийн эхнийх нь хэсгийг үзэгч та бүхэнд бол бид өнөөдөр хүрэхээр бэлтгэсэн байгаа шүү. Тэгэхээр ер нь болгоомжч бол одоо 6 хүүхэдтэй. За би бол 2 хүүхэдтэй. Ер нь хүүхэд хөгжүүлэх, яг энэхүү хүмүүжүүлэх аргуудаас ер нь та алийг илүү төрөлх үү одоо өөрийнхөө хэрэглэж те. Одоо найзаа болгож байна. Найз болох зүйлс аргууд маш ихтэй. Гэхдээ хамгийн эхлээд нөгөө ээж өөртөө л найзлална л та. Яагаад гэхээр яг л хүүхдүүд бидний үйл хөдлөл, бидний сонирхол бүх юмыг гэр бүлээс авч идэг болохоор аав ээж ирэхлээр юу сонирхолтой вэ гэдэг. Тэгээд нөгөө хүүхдүүдээс судална. Гэхдээ би бол илүү одоо урлаг, спорт хоёрлоо түлхүү хүүхдүүдэд явуулдаг. Одоо нэг тоогоор айхтар нүдэд тахны үе яг сураараа гэж хэлдэг боловч илүү урлагаар, спортоор хөгжүүлж одоо сэтгүүгийн жоохон задлах юм уу гэж боддог шүү дээ. Тий, одоо би болохоор 2 дахь ангийн хүүхэдтэй надад бас нэг юу бодогдоод байгаа гэхээр хүүхдээ одоо ямар одоо зан характертай юм байна уу те очны донд бие хэрхэн авч явж гин үү чимхий юм байна уу те тэрэнд үнхээр бусдын тусламж хэрэгтэй юм байна уу гэдгийг аягүй сайн судлах хэрэгтэй юм шиг байгаа те хүүхдээ таньж мэдэх хэрэгтэй. Тийм яг характер дээр нь судалж ижил одоо жоохон бүрэг бол тэр хүүхдийг илүү задлах талаас нь ч юм уу ярилцах хитрхи бас юм хөдөлгөөнтэй байвал яаж арай жоохон сурах уу гэд би бол арай эсрэг юм хийж судлаад байдаг. Одоо манай охин бол жишээлх юм бол чаддаг мөртлөө хилдэггүй. Ингээ багштай ингээ шууд хэлж илэрхийлэхтэй айгу муу байгаа даа. Тэгэхээр би одоо ингээ илэрхийлэхдээ өөрөө ингээ задлах нэг тал дээр ингээ илүүх ажиллаад хоёлаа ингээ тэг ингээ чадахгүй байх юм бол бүр ингээ нормачдаг. Тэгэхээр зүгээрээ хоёлаа адилхан. Өө би бас нэг ч мэдэхгүй юм байна. Өө гэхлээр ээж та бас мэдэхгүй байгаа юм уу те? Тэгвэл хоёлаас мэдэхгүй юм байна штэ гэд ингээр бас нэг юм хүүхдээ өрхөө санагддаг шиг байгаа те. Өөртөө итгэх итгэлтэй болохоор арай дээр болно л. Манай дунд охин бас яг тийм айгу татгшоо. Ямар ч асуудлыг багш нар очиж ярьж чадахгүй заавал уртаас ээж хэлээд хичлээдэггүй л ингэчдэг гэсэн жоохноос ээж нас яага чи арай л мундаг таа. Тэгэхээр одоо ер нь бол өөрөө гайгүй илэрхийлж сурж байгаа. Тэгэхээр ээж аваад туслан бол маш их байгаа тийм. Байнга л хажууд. За тэгэхээр үзэгчтэй өнөөдрийн нэвтрүүлэг бол хүүхдийг хөгжүүлэх за мөн хүмүүжүүлэх аргуудаас үзэгч та бүхэндээ хүргэж байна. За энэ бол маш одоо бага насны хүүхдтэй за ер нь хүүхдтэй эцэг эхчүүдэд бол маш хэрэгтэй юм сэдв байгаа шүү үзэгчтэй. Ингээд нэвтрүүлэг эхэлж байна. За тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгийн сэдэв бол хүүхэд хөгжүүлэх, хүмүүжүүлэх аргуудаас үзэгч та бүхэндээ хуваалцаж байна. Тэр энэ яхаарахгүй юм том сэдэв учраас бид та бүхэндээ 2 хэсгээр бол хүргэх болно. Харин өнөөдөр та бүхэнд бол бид 1-р хэсгийг хүргэхээр бэлтгэлээ. За студид эхний зочин маань хүрэлцэн ирсэн байгаа. Тоё академийн багш Баярмаа, суралцагч Сэлмэг Тэргэл хоёр ирсэн байна. За сайн бацхан уу? Сайн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За ер нь одоо эцэг эхчүүд маань сампангаар, оюун ухааны академиар гэл те. За оюуны фитнесээр гэл хүүхдүүдэд маш их олон аргуудаар хөгжүүлдэг, хичээлүүлдэг болсон байна. Тэгээ өнөөдөр бол бид энэ маш том сэдв учраас өнөөдөр бол бид хамгийн ихэнд бол сампанг бол онцлсан байна. Ер нь сампан ер нь яг Монголд яг хизээнээс орж ирв. За сампан маань одоо анх 2008 оноос Монголд анх нэвтрүүлж орж ирсэн. Анх бид нар Японы 2 хурууны сампан оруулж ирсэн. 2014 оноос UC Master нэгдээд 1 сараас эхлээд олон улсын 10 хурууны сампан руу шилжсэн байгаа. Одоо бидний энэ урд байгаа энэ олон өнгийн сампан маань болохоор хүүхдүүдийн хэрэглэх сампангаас өөр байна тий? Өөр тий. Энэ 10 хурууны сампан уу? Тий. Угаас сампанд бол яг 10 хурууны нөө 2 хурууны байхгүй. Бодох аргачлал нь ингэж 2 хуруугаар бодох, 6 хуруугаар бодох гэж 2 өөр аргатай гэсэн үг. Одоо ер нь ам бол хэдүүлээ болж байна. За манайх ч одоо хотын 5 дүүрэгт 12 салбартай хөдөө 20 аймагт салбартаа нийт 100 гаруй ажилчдын хамт үйл ажиллагаа явуулж байгаа. Тэглгүй яг маш өнөр өтгөн болсон байна тий. Ер нь сампангийн ач холбогдол нь ер нь юу байд юм бэ? За сампангаар хүүхэд хичээлснээр бол
эцэг эхчүүд болохоор зөвхөн тоонд сайн болно гэж боддог. Самбангаар хичээснээр ерөнхийдөө одоо хүүхдийн тархинд очиж нөлөөлж байгаа тархины хичээл гэж болно. Математик ч юм уу ямар нэгэн хичээлд холбож болохгүй. Энэ бол зүгээр цэвэр тархины хичээл. Тархи хөгжүүлж байна л гэсэн хүүхдэд. За хэдийн хугацаанд одоо хичээлсний дараагаас одоо хүүхдэд үр дүн гарч эхэлдэг юм болоо. Эцэгчүүд маань бас их яаруу шүү дээ. За хизээ их мундаг бодох бол хизээ их яад юм бол нөө цээжлэхтэй сайн болдог гэдэг ой тогтоолт эдгээр сайжилдаг гэж ярьдаг шүү дээ тий. За манайх болохоор 4-өөс 14 насны хүүхдүүд самбангаар хичээлдэг. Аль болох бага наснаас самбанд хичээлвэл их үр дүнтэй. Самбангаар хичээлсэн болохоор хүүхдүүдээ ой тогтоолт маш их сайжирдаг. Хүмүүс яг хизээ явуулах вэ гэж асуудаг. Тэгэхээр бага бахаас нь явуулвал сайн. Тэгээд одоо самбангийн өөр ашиг нь гэх юм бол одоо би энэ хүүхдээр бодлогоо төлж үзье. Тэгээд би энэ дээр үргэлжлүүлээд яривал илүү хүмүүс ойлгох байх гэж бодож байна. Тэгээд бүгдээ хамтдаа үзье. За манай тэрэгэл маань 3 оронтой 0.7 секундын давтамжтай 30 ширхэг тоо нэмж үзүүлнэ. За энэ хүүхдтэй ярилцаа таад бодлого бодуулж болно. Өөр асуулт асууж болох юм бол та юу ч яасан чөлөөтэй ярьж болно гэсэн. Хамбал хэдүүлээ вэ тэгэлээ? Тавуулаа. За хэлээ. Та асууж байна. Аав ээжийн нэр, аав ээжийн ажил? Аавыг маань Эрдэнэ гэдэг. Тэгээд уурхад ажилладаг. Ээж маань гэртээ тэгээд ийм гэдэг. Чи хизээнээс ахуулаад энэ самбанд явж эхэлсэн юм бэ? 2 дахь ангиас эхэлж. Ааха. Ингээд давхар үйлдэл хийгээд давхар юм бодохоор угаасаа чамд хэцүү байдгүй. Ого. Яагаад? Чөлөөтэй би зүгээр ингээд дассан алидины багш нартайгаа ярилцаад. Аха. Хэдийн хугацаанд явж байгаа юм чи? 6 жил. Энэ чадварыг хэдийн хугацаанд ирнэ эзэмсэн бэ? Багтаамжаар 2-3 жилнээс эхлээд ихэвчлэн нөгөө олон улсын тэмцээнд явж эхэлсэн. Одоо нөгөө нэг тэгдэг штэ. Одоо ингэхэд бид нарт амар хэцүү болчихдээ штэ. Нэг юм дасгал тий. Тэсэн чи ингээд тоодод байх юм. За бүгдээрээ 100 хариу гарсан байна уу гэдгийг хариуг нь бүгдээрээ шалгая тий. 18157. 18157. Ямар мундаг юм бэ? Энэ маань болохоор юу яаж байгаа? Баруун зүүн тархины тэнцэл хангагдсан байна гэсэн үг. Ерөнхий боловсролын үед болохоор сургалтын нь болохоор дандаа зүүн тархин дээр нөлөөлж идэг. Хүүхдүүд маань ийм чадвартай болохын тулд баруун зүүн тэнцлийг хоёуланг нь хангаж ийж хүүхэд чөлөөтэй сэтгэдэг болно, нийгэмшиг чадна бүрэн. Хэдийн хугацаанд явбал ийм болох вэ гэж бас асуусан тий түрүү. Тэр нь болохоор хүүхдүүдийг хүлээж авах чадвар өөр. Зарим хүүхэд нь 1-2 жил хичээллээд ийм болох магадaltaй. Зарим хүүхэд нь 3 жил болоод ийм болох магадaltaй. Гэхдээ тууштай явах хэрэгтэй. Ерөнхийдөө ямар нэг юм тууштай явж ижил үр дүн сайн гарна гэсэн. Чи ер нь одоо ингэ цээжлэг ой тогтоолч юм сайн болсон уу? Юунд дэр илүү харагдаж байна? Ажиглагдаж байна? Баруун тарих ер нь аль бүх хичээл дээр. Бүх хичээл дээр чи тэгвэл ангийнхаа хамгийн шилдэг сурагч муу юм байна. Магадгүй. Тийм үү? За чи бацсан уу? За хэдэн секундэд бодоод байгаа юм бэ? Хэдэн тоог ер нь багшаа хэдэн секундэд бодчих сая? Андивчих тоо нэг тоо гарах андивчих тоо нь болохоор 0.7 секунд байгаа. Нийтдээ доош 30 тоо гарч байгаа гэсэн үг. 0.7-оор 30 тоо сая бодчихоо. Тийм байна. За 3 асуулт асуугаал бодчихлоо тий. За одоо хариултын сонсъё. 15960. 15960. Вау. Ямар гоё юм бэ? За тэгэхээр тэрэглээ. Одоо чи ингэж ярангаа ингэ бодож шээ. Ярина гэдэг чинь хүн чинь бас давхар бодож байгаа. Тэнгүүтээ давхар одоо тоо бодно гэдэг чинь бол энэ үнэхээр одоо гайхалтай санагдаж байна л та. Яаж энэ чадварыг эзэмшиж байгаа юм бэ? Гараараа ингэдэг нь чи тоогоо яаж бодож байгаа юм бэ? Аргачлалыг бас манай үзэгч тайлбарлал. Хамгийн анхны хэдэн төвшин дээр бол хүүхэд самбан дээрээ боддог. Тэгээд цаашаага илүү ингээд хүүхэд чинь ингээд илүү гонцгэрээ тэгээд самбангийнхаа эрхийг төсөөж боддог. Одоо эн чинь нэг анзаа гэдэг чинь байхаа нэ шүү дээ. Анзаагаар бодно гэдэг нь хөлөө оролцуулт юм уу? Үгүй. Чи тэгээд яаж энэ 15,700 гэдэг энэ өчнөө олонтаад 10%-аараа яаж ингэж бодож байна? Төсөөллөө тий? Мундаг юм аа. Миний охин бас чадах уу? Чадна. Вау. За чи ямар одоо үзүүлбэртээ ирсэн бэлээ? Тоомоо бодох. Тоомоо бодох уу? Хэдэн настай вэ? 6 настай. 6 настай. Хэдэн жил хичээлж байгаа? Одоо 1 жил. 1 жил. За 1 жил хичээлэхэд ямар үр дүн гарах вэ гэд бид нар эцэг эхчүүд бол хамгийн гол асуудаг юм бол үр дүн байдаг тий. За тэгвэл цэлмөө одоо 1 жил хичээлээд ямар үр дүнтэй байгааг бүгдээрээ хамтдаа харъя тийм ээ. За одоо цэлмөө нэг оронтой тоо нэмж үзүүлнэ. Доошо 0.5 түрүүнээс арай хурдан гэсэн үг.
Тэгээд 50 ширхэг тоо. 50 ширхэг тоо. Нэгдүгээр анги хөвгт шүү дээ, тийм ээ. Хичээлэн дайчихгүй юу? Дайжгүй. Чи хонд сурж байгаа юу? Тийм. За би чамаас асуулт асуух уу болох уу? Энэ одоо л арай төвлөрч байгаа байгаа. Яг л эхнээсээ ингэж маш сайн бодлогондоо төвлөрсөн байна. Дараа нь ярьж эхэлдэг байна. Гэрээч. За билнэ. Билээ. За эхлэе. За 254. 254. Хийсэн ч бүрөө өгчээгөө тэгэл дорн бодчих юм тий. Чи тэгээ би бараг өмнө нь ямар тоо гарлаа 70-гийн урд хэд байлаа 5 байлаа гэж бодох юм. Тэгээд яаж энэ бүгдийг ингэж цээжилж байна? Чамд хэцүү байна уу? Амархан байгаа. Арга нь юу юм бэ? Арга нь хуруу муруу ингээд бодох, төсөөлөх. Одоо л хурдан цээжилдэг болцсон уу? Тийм. Тооныхаа аварга нь байна уу ангита? Тийм. Ямар мундаг юм бэ? Нэг жил хичээлэхэд юм 2.5 болохоор чадах юм миний хөө. Чадна. Тийм үү? Сурж байгаа. Сурж байгаа юм уу тий? Сурж байгаа. За. Яста мундаг юм байна. Төсөөлөх гэхээр ерөөсө тоо одоо нөгөө нэг самбагаар төсөөлөд байгаа шүү дээ. Төсөөлөд байгаа гэсэн. Тэр нь 10-т 5-т гэл ингээд нэгжүүдээр байх юм. Нэгжүүдээр байна тий. За. Мэдээж хүүхдүүдэд бол олон өөрчлөлтүүд гардаг бах. Тэгэд бас манай үзэгчдэд гоё жишээ нөгөө самбагаар хичээлүүлж байгаа маш олон хүүхдтэй эцэг эхчүүд байгаа тий. Мэдээж олон өөрчлөлтүүд гарч байгаа. Бас тэдрээс хуваалцах юм аа. За манай тод одоо нийт бараг 5,000 хүүхд сургасан байгаа. Маш олон эцэг эхчүүд сэтгэл сайтайгаа бид нэр одоо жил болгон олон улсын тэмцээнд оролцдог. Бид нэр одоо 57 хүүхдийн бүрэлдэхүүнтэй Малайз улсын Куала Лумпурт болох 23 дахь тэмцээнд оролцохоор бэлтгэлээ хангаад эхэлсэн байгаа. Жил бүр уламжлал болгон зохиогддог. Манай тэргэлэхэд одоо энэ жил 4 дахь жилээ явах гэж байгаа. Би санаж байна амар олон хүүхдүүд бүгдээрээ цом авцсан ирээд тэгээд эцэг эхчүүд нь уйлаад нэг тийм том баяр шиг нисэх онгоцны бодол төр байжсэн тэр хүчлэг мөн бидтэй тий. Үнэхээр бас нөгөө нэг олон тэмцээн уралдаанд оролцож ингэж байна. Мөн гадны хүүхдүүд мэдээж өөрсдийнхөө хүүхдүүдтэй багш нар бол харьцуулж байгаа тий. Миний хүүхдүүд дэлхийн хүүхдүүдийн хаана байгаа юм бэ гэд. Тэгвэл бидний хүүхдүүд дэлхийн хүүхдүүдтэй харьцуулахад яг хаана байна? Тийм манайхад Монгол хүүхдүүдийн оюуханы чамтаж маш өндөр байгаа. Манайх дэлхийд ер нь нэлээд дээгүүр болж байгаа. Сүүлийн 2 жилийн тэмцээнд манайх үнэмлэхүй сайн амжилт үзүүлээд бидний чанараа маш сайн дэвшилсэн байгаа. Ямар гоё юм бэ? Өшөө бас яг энэ сурах үйлснээс амжилт хүсье. Тэгэхээр би тэргэл авахнасаа асуумаар байна л да. Олон тэмцээн уралдаанд оролцож байгаа гэж байна те. Ер нь одоо ингээд чам тэмцээн уралдаанд оролцож байхад ямар сэтгэл төрдөг вэ? Мэдээж хүчтэй өрсөлдөгч нар зөндөө байгаа штэ. Мундаг чансаатай хүүхдүүд их байгаа. Хандаа би тэмцээнүүд ороход амар сандардаг байсан. Би хэд орох болдоо, яаж болдоо, яаж бодох болоо, материал нь ямар болоо гэж амар сандардаг байсан. Тэгээд сүүлийн үед болохоор за Монголдоо л юм чин гэд боддог болсон. Монголдоо байгаа шиг ингээд сандрахгүй бодож чаддаг болсон. Тэгээд нөө сэтгэл зүгээ бэлтчихэд бүх юм айгүй амархан болоод ирж байна уу тий? Мэдээч чи одоо энд ингээд та хоёрын бас амжилтуудыг харуулах маш олон цом бас муу медалууд байна шүү дээ тий. Энэ талаараа бас дэлгэрүүлж ярих юм бол энэ цамнуудыг би их хүч гарган авсан. Угаасаа тэгж харагдаж байна. Тэгээд эхний цам маань хөрөлцөн байсан. Тэгээд дараагийн нэг цам маань алтан цам. Тэгээд энэ хоёр цамын дараа би олон улс явах хэрэгтэй болсон. Олон улсад өрсөлдөхүйц хэмжээний тамирчин болсон байх нь шүү дээ тий. Ер нь одоо ингээд самбангаар хичээлж байгаа хүүхдүүд бусад одоо хичээлэхгүй байгаа хүүхдүүдээс юугаараа илүү давуу талтай, юугаараа илүү болцсон байд юм бэ? За самбангаар хичээлсэн хүүхэд самбангаар хичээллэггүй хоёр хүүхдийн ялгаа нь гэвэл самбангаар хичээлсэн хүүхдүүд маш төсвөр хатуучилтай болно. Анхаарал төвлөрөлт маш сайн болно. Одоо манай эцэг эхчүүд яг ингээд ганц энэ бол тоо бодуулах гэдэг арга биш гэж түрүү хэлсэн л дээ тий. Ер нь оюун ухааны энэ хөгжлийн тархины фитнес гэдэг энэ дасгалд явснараа одоо энэ оюун ухаанаас гадна нөгөө олон улсад чинь одоо хэл гадаад хэл хүүхдүүдтэй сургана гэдэг их том асуудал болоод байна шүү дээ. Тэгэхээр яг энэ асуудал дээр хүүхдүүд маань энэ сарабаа энэ оюун ухааны фитнес яг яаж шууд нөлөөлөх вэ? За самбангаар хичээлсэн хүүхдүүдийн төсөөлөх чадвар маш өндөр болно. Тэгэхээр ямарваа нэг энэ нөгөө самбан маань өөрөө
одоо хоёр тархины тэнцлийг хангаж ийнэ гэдэг чинь яруу нийгмийг нэг хараад тогтоох, хоёр хараад тогтоох, дээдл нь 2-3 удаа хараад юмыг тогтоодог чадвартай болдог учраас хэлний бэрхшээлтэй хүүхдүүдэд бол самбангаар хичээлвэл хэлийг сурахад маш төхөн болно гэсэн үг. Шинэ үг бол дорн цэжлэл төгшүүлэл тийм багш ярьсан шүү дээ. Баруун тарих, зүүн тарих гэдэг энэ хоёрын ер нь яг ялгаа нь яг юу гэдэг юм бэ? Би бас сайн мэдэхгүй. Зүүн тарихндаа болохоор зүүн тарих гэхээр хүүхдүүд нөгөө тодорхой хэмжээний багтаамжтай байдаг хүний зүүн тарих нь хүний баруун тарих болохоор хязгааргүй их юмыг хүлээж авах байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр одоо бид нар ч ерөнхий боловсролч болохоор дандаа зүүн тархин дээр голцоо төлхөө хичээлийг хэрэглэдэг нь хангагдсан байдаг. Тэрнээс одоо хүний баруун тарих гэдэг чинь чөлөөтэй, сэтгэдэг, хүнтэй чөлөөтэй ярьдаг, зураг зурдаг, дуу дуулдаг тэр чадварууд нь болохоор баруун тарих. Ялангуяа урлаг тал руу их тэгж ярьдаг шүү дээ, тийм байна. Та одоо ингээд бас нилээдгүй олон жил ингээд хүүхдүүдтэй ажиллаад тэдэнд зааж ингээд нийт эцэг эхчүүдтэй бас яг юу гэж хэлдэг юм бэ? Одоо нэг хүүхдээ хэлмээр байна те. Хүүхдээ ингээд нөгөө зөөдөг, хүүхдтэй анхаарал тавьдаг эцэг эхчүүдийн хүүхдүүд нь ингээд уламжлал өсөөл дивжээд л мундаг болоод байдаг шүү дээ тий. За эцэг эхчүүд маань одоо маш олон сургалт гадуур байгаа. Хүүхдээ хичээлээс гадуур сургалтуудад хамруулснаар одоо хөгжих чадварыг олгоорой гэж хэлмээр байна. Заавал би бас сампин гэж хэлэхгүй л тий. Бас зөндөө олон сургалтууд байгаа. Сампин гэдэг маань өөрөө баруун зүүн тэрхний тэнцлийг хангадаг учраас давуу тал ихтэй. Энэ Срабагийн сампинд явж байгаа хүүхдүүдийг одоо ингээд фул 100% гэж ангиллахад ер нь бол яг амжилт. Одоо тэр хүүхдүүд хаяхгүй бол амжилтыг хүүхд болгон гаргаж чадахгүй байл. Эсвэл бас хүүхдийн онцлог байна уу? Онцлог гэхээс илүү хичээл чармаалт тасралтгүй хичээлсний үр дүнд л. Тэрнээс бол одоо хичээгээд чадахгүй хүүхд гэж байхгүй тийм болохоор аав ээж нар хүүхдүүдэд маш их итгэлийг хүлээлгэж өгөх хэрэгтэй юм байна. Хүүхд болгоны сурах хугацаа л гэж өөр байна. Тэрнээс амжилт гаргахгүй хүүхд гэж бол байхгүй. Зарим нэг хүүхдүүд зарим нэг багш нараас тийг зөвлөдөг шүү дээ. Сургуульд орохоос өмнө ямар нэг юмд бол битгий явуулаа. Одоо сампинч байд юм уу те? Уушиж бичүүлэх, бодуулах юмд бол битгий явуул гэдэг шүү дээ. Та энэ тал дээр бас ямар тайлбар өгмөр вэ? Хүүхд болохоор ихэс төрөхдөө 100% чадамжтай төрдөг. 0-6 наснда хүүхэд маш их юмыг хүлээж авах чадвартай байдаг. Тийм учраас 0-6 наснд нь хүүхдийг ямар нэгэн сургалтанд одоо хамруулснаар хүүхэд сайн болно гэсэн. Та хүүхдээ ямар болгомоор байгаа тэр юмдаа л та явуулах хэрэгтэй гэсэн. 0-6 нас л хамгийн сайн тэнгэрийн нас гэж хэлнэ. Вау, яасан гоё юм бэ. За ингээд тэнгэрийн насанд байж байгаа хүүхдүүд юм байна. За студид хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Та бүхний яг энэ хүү сургах энэ их үлсэд амжилт хүсье. Бидэнтэй хамтран ажилладаг Ламуур брэнд байгаа. Ингээд Ламуур брэндийн гарын бэлгийг багшд нь өгье. За ингээд студид хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За бүхний ажилд амжилт хүсье. За хамгийн шилдэг болоорой. За Ээжүүд нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Хэсэг хугацааны дараа нэгэн гайхалтай эмэгтэй охиныхаа хамт хүрэлцэн ирэх болно. Нэвтрүүлэг үргэлжилж байгаа шүү үзэгчтэй. Ээжүүд нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр яг одоо манай студид нэгэн гайхалтай зочин өөрийнхөө хөөхөө охинтой болж хүрэлцэн ирсэн байна. Тэгээд нэрт ятгачин Монгол улсын гавьяа жүжигчин Ч.Мөнх-Эрдэнэ маань өөрийн охин Аминатгаа хүрэлцэн ирсэн байна. За ингээд бүгдээ хамтдаа угтаа авъя. Сайн байна уу? Зочин маань студид хүрэлцэн ирсэн байна. За сайн байцгаана уу? Өдрийн хүргэе. За энэ нэвтрүүлгийг үзэж байгаа ээжүүд гэсэн сайхан нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргье. Таныг иргэн уран бүтээлд орсонд маш их баяртай байна. Таны бие сайн уу? Миний бие сайн, та бүхэн харж байгаа хаа. Та бүхнийхээ ачаар өнөөдөр инээгээд ингээд те телевизийн ард ээжүүд гэсэн сайхан нэвтрүүлэгт орох гээд
ирсэн байгаа. Би өөрөө сэтгэл их өндөр байна. Маш их баярлалаа. За ер нь ямар уран бүтээлүүдэд оролцсон. Тэгэл та бол ер нь айгуу тийм завгүй плантал байдаг хүн шүү дээ тий. Ер нь сүүлийн 1 жил гарan бол ер нь их паузтай тий байсан. Гэхдээ ер нь уран бүтээлч хүн, урлагийн хүн гэдэг бол өөрөө яалтчгүй л нөгөө тайзаа өгүүлэн самж, тэрүүгээрээ амьсгалж, тэрэн дээрээ гарахаараа эрүүлжиж, эрч хүчийг мэдэрч тий хамт тоглож байгаа одоо тэр сайхан хөгжимчдөөрөө энерги авч ингэж одоо эргэж одоо эрүүлждэг юм байна гэдгийг би өөрийн биеэрээ мэдэрсэн. Тэгээ сая сүүлийн одоо томоохон тоглолт гэх юм бол манай Чинбатын төгөлдөр уурч тий продюсер, эмошн амтлагийн продюсер Чинбатын маань хязгааргүй цаана гэд хачин гайхалтай тоглолт боллоо шүү дээ. Би энэ тоглолтныг бол бүр өстой 3 өдөр 3000 гаруй хүн үзэгч сэтгэл дүүрэн бүр гарахгүй тэр танхимаас бүр тэсэн ядан одоо ингэж дуусгаж чадахгүй үзэж байсан тэр мөч одоо яг сайхан юм санагдчихээн. Тэгээд тэр тоглолтод оролцсноор бас би маш их энерги авсан. Цэглгүй яхаа. Нөгөө нэг та сая ус ингээл яриандаа ч гэсэн ярьж байна. Ирүүлчин те хүн аз жаргалтай байна, энергийг авна гэж те. Одоо таныг ингээд өвдлөө гэхэд бол маш олон хүн танд зүрх сэтгэлээрээ хамт байж, таны төлөө зовж те сэтгэл зүрхээрээ хамт байсан. Тэгэхээр тэрнийг мэдрэх үнэхээр сайхан байх та гэсэн надад нэг тийм сэтгэл төрсөн л доо нэг хүн ч гэсэндээ миний төлөө санаа зовход те санаа тавихад хүнд сайхан байдаг шүү дээ. Тэгэхээр тэр олон хүн таны төлөө одоо те сэтгэл зовнож тантай хамт байсан шүү дээ. Тий. Ерөөсөө хүн бол хөнгүүгээр өөрийгөө төсөөлөхийн аргагүй юм билээ. Энийг яг өвдөөд, зовоод, хүнд хэцүү одоо тэр үхэл гэдэг юмны хаалга тогшоод ирэх тэр үед бол маш их мэдэрдэг тий. Энгийн үедээ хүн өөрийгөө одоо бодож байгаагүй тийм сонин зүйлүүдийг амьдралын магадгүй төгсгөлийн үедээ ч боддог ч юм уу тэр юмнуудыг бодож ах тэр мөч өнөөдөр байхгүй болцсон тий. Гэтэ энэ хэний хүч юм бэ? Эцэст би ганцаараа биш байхгүй юу? Энэ арт түмэн, энэ урлагт хайртай, урлагийг дэмждэг, сонсдог, хайрладаг тийм ээ. Босчоосоо гэсэн энэ олон хүмүүсийн зүрх сэтгэл энерги нэгдээд надыг босгосон юм аа. Тэгэхээр би бол нэр бас их азтай юм ихтэй гэж би бодож байна. Тэгээд дөнгөж сайхан бас ингээд яг сэтгэл хөдлөд байна л да. Яг хүн амьдралд аль хэсгийг үзхийг тэр гэхөө. Гэтэ амьдрал чинь сайнтай муутай дэгэнтэй догонтой байдаг. Гэтэ энийг даван гарна, туулж гарна гэдэг бол бас л маш их хүч тийхээ байдаг. Тэгээ тэр хүч тийхийг энэ олон сайхан хүмүүсгүйгээр би яаж давж гарах гэсэн бүү мэд. Тэгээ би ханиагаа бас хэлмээр байгаа. Миний ханд, миний сайхан үр хүүхдүүд те. Миний хамт олон гэл одоо бүгдийн дурдмаар байна. Гэтэ бүгдийн дурдах юм бол барыг нэвтрүүлэг хүрэлцэхгүй баха те. Тэгээд ямар ч байсан муугийн эргээд боссон аз жаргалтайгаар та нартайгаа инээмсэглээд байж гэдэг бол миний хувьд амьдралыг дахиад би цоо шинээр эхлэх тийм ээ. Хүн амьдралдаа одоо хийж бүтээж болно. Тэгтээ бас өөрийгөө маш хайрлах ёстой юм байна гэдгийг л ухамсарлсан, ухаарсан, надад нэгийг бодуулсан ийм одоо хэцүү мөртлөө ямар гэх юм тийм ээ ийм мөч өнгөрсөн байна. Тэгээд саяхан өнгөрсөн хагас өдөр 10 сарын 6-ны өдөр өнгөрсөн жил чи их сонирн боллоо шүү дээ. Одоо нөгөө гинт өвдөөд одоо тэгжид л одоо нөгөө өөрийн хийж бүтээсний маань төр засаг үнэлж үнэхэрийн урлагт би бас 2 гүйл сэтгэлээр зүтгэж явсан. Энэ олон одоо зүйлийг хийж бүтээж явсны минь үнэлж Монгол Улсын авиач жүжигчин гэдэг энэ эрхэм хүндтэй цолыг авах тэр агшин бол надад бүр одоо хүн амьдралдаа бол тийм торхон агшныг их ховор үздэг баха. Тэр агшны мэл нэг байсан. Гэхдээ тэрийг энэ ондоо би багтаж бас олон түмтэйгээ хуваалцах нэг талаараа талархлын баяр тийм ээ. Миний баяр бүлээрээ найз нөхдөөрөө хамт олноороо тий арт түмэнтэйгээ хамт энэний ард гарчаад ингээд инээмсэглээд яриа сууж байгаа таныг хараад би бүр өөрөө ирэхгүй сэтгэл хөдлөж нэг тийм бахархах сэтгэл төрөөд байна. Үнэхээр сайхан байна. Баярлалаа. Маш их баярлж байна. Гоё. Сайхан байна. Баярлалаа. Ерөөсөө нөгөө сэдвэч мартцсан бүр танд ингээ орцсон хүн төрлөختөө хүн гэж ямар гайхамшиг вэ те. Үр хүүхдийнхээ хажууд ингээд инээгээд бид нартай тэр баярыг чин сэтгэлээсээ хаваалцаасан гэдэг гайхалтай. Тэр бол үнэхээр гоё те. Та бол 2 охинтой. Энэ Амина маань одоо том охин нь 2 хүүхэдтэй. Гэхдээ манай том охин нь 11 настай Амина одоо хөгжмөчийн жишээ Монгол Улсын консерваторийн 6 дугаар анги төгөлдрөөрийн ангид суралцдаг. Миний одоо бага хүү маань 10 настай тэр хүн баяр гээд бас нийслэлийн
2 дугаар сургууль суралцдаг Бас байна. урлагт хайртай урлагаар явж гин үү? Урлагаар явуулаагүй байна да. Дөрвөлөө одоо урлагийн болчихвол гэрийн бараа харахгүй байх гэл те. Манай аав маань бас тэгсэн л те. Ерөөсө бүгд бас урлагаар яваад ими баха. Хүү маань бас жон гарын урт дүүтэй учраас гарынх нь урд дүүгээр явуулсан дээр байх гэсэн зөвлөгөөний дагуу л бид бас явж байгаа. Гэхдээ ер нь эцэст хүүхэд бол өөрийнхөө хүслээрээ сонирхлоороо заавал аав ээж нь урлагийн байхаараа урлагийн замыг сонгох хэрэгтэй биш те. Тийм болохоор би бас охиныгоо бас нэг хүчлээгүй. Гэхдээ өөрийнх нь төрмөл бас нэг авьяасаа учраас чиглүүлсэн. Тэгээд төгөлдрөөрөө ангид суралцдаг. Тэгэхээр гоё байна тий. Яалтчгүй аав ээж юу хийж ийн хажууд нь гэж та бүхэн өсөхгүй ч гэсэн хүүхд яг тэндээс л хүмүүжүүлэх хөвшлийг аваад суралцж байгаа. Өдөр болгон цаг минут тутам харж байгаа учраас угаасаа тэгдэг байх л да. Тэгээд одоо Мөнх-Эрдэнэ хичээг өнөөдөр уран бүтээлч талаас нь ярих юм бол үнэхээр маш олон зүйл байгаа. Тэгвэл өнөөдөр бид таныг ээж талаас нь бас ярмаар байна л та. Өнөөдөр мэдээж завгүй ээж, урлагийн ээжүүдийг бас мэднэ тий. Маш завгүй байдаг. Тэгвэл хүүхдүүдтэй одоо юуг үлгэрлэхийг тий, юуг зааж сургахыг тий. Тэдний нэг тийм нэг жанжир шугам байдаг штэ хүн болгонд тий. Та яг энэ тал дээр яа өөрийнхоороо байх хэдий ч тийм ээ одоо яг өөрийнхөө хүссэн мэрэгчлээ олж аваад тэрэнд нь бид ямар нэгэн саад дотгорыг үзүүлэхгүйгээр тэр хүүхэд нэгэнд л сонгосон бол яг би өөрөө яг эцэг ихээсээ одоо надыг ятгачин бол гэж заагаагүй тийм миний замыг зааж өгөөгүй би өөрийнхөө дураараа тэрийг яваад тэр үедээ одоо ингээд өөрийнхөө сонирхолтой мэрэгчлийг өнөөдрийн надыг энэ замд хөтлөх юм олоод авсан учраас би хүүхдийг тэр тал дээр нь бол их чөлөөтэй байлгахыг хүсдэг. Дээрээс нь одоо юу гэдгийг ямар тач энэ олонний дунд хүн байна гэдэг чинь аюу учир утгатай. Гэр бүлийн хүмүүжил тийм ээ тэр хүн зөв хүүхэд байх, зөв хүн болж төлөвшөх, бусдын төлөө зүрх сэтгэлээ өгдөг байх тийм ээ. Энэ сайхан одоо өгөгдлүүдийг л хүүхдүүд авчих хэрэгтэй байгаа. Зүгээр нэг онц сураад одоо юу гэдгийг би нэг онц сурахыг чухалд бас нэг үздэггүй маа. Тэр зөв сайхан хүн байгаасай, хүний хайрыг татсан хүмүүст ингэж нэг ээлдэг зөөлн тийм ээ хүнд тусалдаг тийм л нэг зөв хүн төрүүлчихсэй л гэж хичээдэг хүн болох хэрэг тий. Тэрээс нэг актер мундаг ээж одоо бас гэж хэлэхэд хэцүү л дээ тий. За одоо тэгээд өнөөдрийн маань сэдв мэдээж нөгөө хүүхд хөгжүүлэх, хүмүүжүүлэх аргууд байгаа шүү дээ. Тэгэхээр та ингээ урлагийн хүн болохоор ер нь одоо манай энэ залуу ээжүүдэд хүүхдүүд ингээд урлаг сонирхож байгаа хүмүүст урлаг ер нь хүүхдэд ямар яг хүмүүжил төлөвшөл өгдөг вэ? Урлагийн давуу тал юу вэ? Та энэ талаар ерөөсөө яг энэ одоо зөвхөн би ч хэлж байгаа юм биш те. Манай энэ Ахмад үеийн одоо мундаг энэ хүмүүс ч гэсэн хэлдэг шүү дээ. Ер нь урлагаар хүүхдийг хүмүүжүүлнэ гэдэг бол маш зөв төлөвшлийг өгдөг юм байна гэдэг. Энэ бол ерөөсөө л одоо манай би төгжим Монгол Улсын консерваторид багшилж байна те. Олон бас ятгахын суралцъя гэсэн хүүхдүүдэд хичээл заадаг. Одоо нэг үе бодоход эцэг эхчүүд маань хүүхдүүдэд зөвхөн одоо ерөнхий боловсрал гэхээсээ илүү тэр хүүхэд ирээдүйд амьдрал дээр хуульчч болж болно. Юу ч байж болно те ямар ч мэрэгчлээ байж болно. Гэхдээ заавал нэг хөгжмийн боловсролыг тэр хүүхдэд эзэмшүүлэхийг зорж байгаа энэ явдал бол бүр нэлээд эрчтэй хүчтэй явагдаж байна гэж би харддаг. Тэгэхээр энэ яаж юм хэрэг тэр хүүхдийн суур хүмүүжилд асар их чухал нөлөөтэй. Хөгжим сонсож сурна, хөгжим тоглож сурна гэдэг бол хүүхдийг суулгаж сурж байгаа. Юмд үнэнч байх хандлагыг бий болгож байгаа. Тэгээд дээрэс нь зөөлн зөв сэтгэлтэй байлгаж сургаж байгаа. Тэр урлагаар одоо ямар нэгэн байдлаар хөгжим эзэмшсэн урлагаар явж байгаа хүн бол муу зүйлийг хийхгүй шүү. Ямар нэгэн муу юмыг ерөөсөө сэтэж хийхгүй. Тэр тийм тансаг сайхан юмыг өөрөө сурч мэдсэн учраас тэр хүний дотроос хизээч муу мухай юм гарахгүй. Тэгэхээр урлаг бол хүүхдэд бол маш том соёлыг өгч идэг. Хөгжим ялангуяа. Тийм учраас би бол эцэг эхчүүдийг энэ хүүхдүүдийн төлөө явж байгаа эцэг эхчүүдийг бүр илүү хайрламар санагддаг. Тий, заавал ятгачин болох гээгүй. Тэгтээ энэ хүүхэд хөгжим тоглож сурчаасаа. Тэр нь Европын орнд бас 10 хэдэн жил ажиллаж амьдарч байх тэр хугацаанд ч гэсэн анзаарч ирсэн зүйл маань бол тэр Германд байхад бол хүүхдүүдийг тий заавал давхар нэг төгөлдөр хуур юм уу, хийл юм уу, виолончел юм уу, тий дууч юм уу ингээд нэг давхар юмар заавал төлөвшүүлж хөгжүүлдэг. Гэхдээ тэрийг бүр мэрэгчлийн биш мөртлөө мэрэгчлийн төвшөнд эзэмшээд байгааг би гайхдаг байхгүй юу. Тэгэхээр биш мөртлөө мэрэгчлийн төвшөнд хүрэх үйс тэгэж хүүхдүүдээ сургаж чадаад байгаа. Тэгэхээр үнэхээр бас энэ бодлого байх хэрэгтэй. Тийм. Бодлогоор энэ хүүхдийг одоо хүмүүжилт нь анхаарах тийм үү. Энэ бол ерөөсө урлаг соёл бол заавал хавсрах хэрэгтэй байна гэдгийг бол манай эцэг эхчүүд бол
баг надаар хэлүүлдэг мэдчихэж байгаа дөө. Хүүхдүүдэд тэр мэрэгжлийн хүмүүсийг бэлтэж байгаад бүр маш их баяртай байна. Зарим хүмүүс нөгөө нэг те би шав төрүүлэх болоогүй гэл ингээд нэг юм шаваа бэлтгэхгүй байгаа нь бусад хүмүүст нэг тийм харамсалтай санагддаг шүү дээ те. Ийм мундаг хүмүүс маань ингээд өөрийнхөө шавыг ингээд бэлтээсээ те өөрийнхөө тэр арга ухаанаас заагаасаа үлдээгээсэй гэсэн хүмүүс бас байдаг шүү дээ. Үнэхээр баяртай байна. Яг үнэ надад яг бодогддог байхгүй юу. Би чинь олон жил бас ингээд хөгжмөрөө юу гэдгийг гадаад дотоод явсан зөндөө явлаа. Тэндээсээ олж авсан асар их туршлага хуримтлагдсан байж байгаа учраас тэрийг өөртөө хадгалах биш тийм үү. Өөрөө л харамгүй заана гэдэг бол миний хувьд хамгийн их миний одоо нөгөө гол баримтлал маань тэр байхгүй юу. Би өөрийнхөө сурсан юм ерөөсөө хүнс харамлдаггүй. Бүр ингээл тавиад өгдөг. Тийм учраас би сая өнгөрсөн өвдөж зовж явах үедээ хүнд харамгүй байна гэдэг эргээд ямар харамгүй хайр ирдгийг л мэдэрсэн байхгүй. Тэгээ шавнараас тэр хайрыг мэдрээд сууж хат надаас айгу сайхан санагдчихсэн. Зүрээ жоохон зангираа тань л та зүрээс сэтгэл хөдлөлт яа тэгэхээр хүн өөрөө айгу зөв байж хүмүүст өгье гэснээ өгч чаддаг өгөөмөр сэтгэлтэй байж байгаа юм бол хүн эргээд хүнд маш их тийм өгөөмөр ханддаг юм байна гэдгийг мэдэрсэн надад бас нэг ухаан хайрлажсэн урагдаг байна. Яг үн тий. Тэгэхээр би шавнартаа үнэхээр хайртай. Миний шавнар бүгдээрээ яаж нээж ийн гэж иржсэн бол сайхан ингээл багшаа та өстө үнэхээр гоё байна гэл ингээл бүгдээрээ хайраар багшаахаа үлгийдээд ингээ харж байгаа надад үнэхээр бахархалтай гоё сайхан санагдчихсэн. Үнэхээр юу юм л та. Та өнөөдөр айгүй тийм сэтгэлээсээ гоё ярьслага болж байна тий. Яг ингээд танд энэ гоё хүмүүжлийг тий энэ гоё сэтгэл зүг таны эцэг их бас яасан гайхалтай хүмүүс юм бэ гэсэн надад бас нэг тийм бодол төрлөө. Мэдээж үр хүүхдийн энэ нөгөө хүмүүжил бол эцэг ихтэй салшгүй холбоотой, гэр бүлийн хүмүүжилтэй бол салшгүй холбоотой байдаг шүү дээ. Аав ээжигээ дурсах сайхан байна л да. Мэдээж гэр бүлийн багын хүмүүжил гэдэг бол айгүй чухал. Тэгээ би ээж аав маань байхгүй ч гэлээ охиноороо бас бахархдаг баха гэж би боддгийг харж явдаг бах. Миний заяаг бас зөв тийш нь хазайлгаад ингээд аваад явж чадсан байх гэж боддог байхгүй юу. Тэгээд надад дэндүү их хайрыг мэдрүүлж өсгсөн. Дэндүү их одоо зоргоор минь бас тавьсан. Гэхдээ зоргоороо тавина гэдэг нь би дураараа буруу аашлж яваагүй. Би зоргоороо явна, дураараа явна гэдэг маань би хөгжмөндөө дэндүү дурлж цаг наргүй гэртээ бараг байхаасаа байхгүй нь илүү байдаг. Тийм аз жаргалтайгаар баг насаа өнгөрөөсөн. Гэхдээ би хүүхэд байсан үеэ одоо ингээд бодохоор хүүхдүүчиг тоглоод надад бас явсан юм гэхээр их ховорхон байсан санагддаг. Гэхдээ яагаад хүүхдүүд тэгдэг юм шиг байгаа нэ ер нь бол. Гэхдээ надад юунд ч хоройгүй миний ээж аав. Чи тийг ингэх гэж ерөөсөн ингэж 20 сар тавиагүй учраас би өнөөдөр өдий тайтай явж байна гэж би ээж аавдаа их баярлаж бахархмаар санагдтыг. Тэгэхээр яг таны тэр хүмүүжил яг л эргээд үр хүүхдүүдтэй байгаа байхгүй юу те? Энэ нөгөө амьдрал гэдэг чинь яг л энэ нөгөө гинжин холбоос ерөөсөө тасрахгүйгээр цаашаа үргэлжилдэг те. Магадгүй ингээд тантай ярилцлага хийгээд ингээ яриа сууж байхад та бас нэг өөр хүн. Хөгжмөө тоглоод тэр хөгжмөн дээрээ очиод ингээд нөгөө хүн юмдаа орно гэдэг штэ те. Та яг тэр хөгжмийнхаа аялгаунд ороод тоглоод ирэхээр бүр бас нэг өөр хүнийг би таныг ингээ хараад байдаг ш. Энэ юуных юм болоо? Ястай мэдгүй олон хүн надад яг ингэж хэлдэг байхгүй юу. Тэгэхээр нөгөө хөгжмийн эд шид те тэр хөгжим өөрөө одоо нөгөө би өөрөө дурлж тоглож байгаа байхгүй юу. Би дургу биш би тэрэндээ бүр амталж орж тоглож байгаа болохоор магадгүй шал өөр мөнхөрдөн байдаг гэж магадгүй те. Одоо манай Чимба төгөлдөр урчиг харалдаа их дуугаад 10 залуу тоглолтын дээр гараад би Чимбаас яа тэр нууц тэр гарддаг гэдэг шиг л байгаа байхгүй те. Тэр мөөгч маань ингээд ярилцаа суухт өөр тэгээ тоглохоор ийм өөр гэдэг шиг л би Чимбаг хардаг мэдрэмжил магадгүй тэгж явагддаг баха гэж бодож байна. Тэр хүн юмдаа дурлна гэдэг ямар сайхан юм бэ те. Тэр таныг тэр нөгөө зоргоороо өсгсөн ээж аауд ямар гоё юм бэ те. Би ч гэсэн одоо ингээл охиныхоо одоо ингээл хүсэл зорилго заримдаа оролцмаар санагддаг ш эцэг эхчүүд чинь те. Одоо ингээд тантай ярилцаж суусан чи оролцмааргүй санагдлаа ш. Ингээд зоргоор нь явуулмаар ч юм шиг. Тэгтээ бас хэмжээтэй. Тэрийг бол эцэг эхчүүд өөрснөө хянана штэ, мэдрэн штэ, мэдрэмж бол байх хэвээр. Тэгтээ буруу юмны төлөө тэр зоргоор яваад байна уу? Зөв юмны төлөө зоргоороо зан гаргаад байна уу гэх тийм л аюу сайн анзаарах хэрэгтэй юм шиг л байгаа юм л да миний хувьд. Эцэг залуу эцэг эхчүүд одоо ер нь юун дээр алдсан юм шиг тань санагддаг вэ? Та одоо бас багш хүн, мөн дээрээс нь ээж хүн те. Одоо ингээл анзаарч хахад хитрхи бас зоргоороо тавина гэдэг нөгөө нэг утсанд хүүхдүүд аюух дондож байна. Би тэрнээс маш их эмээдэг. Тоглоомонд хит их дондож байна.
Тэ энэ одоо ингээд сошиал ертөнцүүдээр гараад байгаа шүү дээ. Хитрхи юм хөгжөөд ирэхээрээ бас нөгөө тал нь илүү давмгайлаад байгаа мó тэ. Хүмүүшлийн доголдол гаргах үйлдэлийн ихсгээд гэтэл залуу эцэг эхчүүд ч өөрснөө ажил төрөлтэй байдаг. Хүүхдүүдэд анхаарал тавихгүй ч юм. Ийм юмнаас олж хүүхдүүд маань бас золиос болохгүй гэж би аюу хэмээдэг байхгүй юу. Тэгэхээр энэ чөлөө цагийг юу руу хандуулах вэ? Тэгэхээр нөгөө нэг урлагийн маань тэ нөгөө л одоо магадгүй драмын дугуйланд явуулж болно шүү дээ. Тэгэхдээ бидний одоо энэ сайхан ээжүүд гэдэг нэвтрүүлэг дээр бас охин маань нэг тоглодог зохиолоо тоглоод өгөх болов уу гэж бас гордоод байгаа шүү дээ. За тийм амин цэнхэр зулаагаа тоглож өгөх баха гэж ээж нь бодож байгаа шүү дээ. Тих үү? Хамтдаа тоглох юм бoo? Ээж рүүгээ хараад. Энэ сайхан нэвтрүүлэгт орж байгаа юм чинь цэнхэр залаа гээд манай охин өөрөө бас их дуртай л да. Тэгээ Баатар сүхийн зохиол цэнхэр залааг ээж нь бас хамжиж тоглох хэрэгтэй. Тэ хамжаа тоглоод өгье тий. За. За ээж охин хоёр ингээд нэг хамждгийг. Гой хамжилттай байд. Тий, за баярлалаа. Миний охин бас ингээд суралцаад байвал хүн бас тий заавал төгөлдөр гур гэхгүй бас болох байхгүй юу? Тэглэхгүй яа. Ээж гэж дуудах юм сайхан охин үртэй болоод тэгээд одоо би чинь ятгах зөндөө их одоо цуглуулдаг штеп. Тэгт чинь миний охин одоо ингээл өөрөө бас дуур сонирхлоороо би хүрчлээгүй. Дуур сонирхлоороо сураад ингээд тоглоод надад айгүй сайхан санагддаг. Тэгээ миний одоо жоохон ч гэсэн одоо ген энэ охинд минь явж ийн гэж бодохоор хүн чинь бахархаж байгаа юм чинь баярлж байгаа юм чинь тий. Тэр итгэл би бас бодож ирсэн яг нодлон жоохон би тааруу хөвтчих үед манай нөхөр ороод ирдэг байхгүй. Тэгснэ манай охин чинь их сонин би бүр сайн ингээд буруу харуулж байгаа төгөлдөр гуур дээр ингээл энэ тэнд ингээд өнгө цогсон чи бүгдийг яг нотоор нь хилээд ах ингээд тэхгүй юу. Тэгэхээр би итгэсэнгүү. Яа тэр хүүхдүүд чи ховор байдаг байхгүй юу. Тэгээд би гайхаад юу ярьч удаа аавна гэж бодоод маргааш нь би шалгаж үзэхгүй юу. Өөрөө. Тий өөрөө очиж шалгаад би цааш нь харуул зогсоочод төгөлдөр уур дээр ингээл энэ тэнд өнгө ингээл зогсон чи яг бүх өнгөнүүдийг ингээд бүр хилээд байгаа байхгүй юу. Тэг би ингээд би тэгэхэд яг уйлсан штэ би ямарсан би яг тэр тухайн үед би хөгжим бүжиг
сурдаг байхдаа тийм хүүхдүүд өдрийн очих ганц нэг байдаг байсан. Яг тэгвэл одоо цээж бичиг хийдэг штэ. Монгол хэл дээр бол цээж бичиг хийлээд ингээ хэлэгдэг шиг манай одоо хөгжим бүжгийн коллежид бол тухайн төгөлдөр уур дээр ингээд аялгау тоглоод тэрийг бид нэр нотлж бичиж, диктант хийж ин гэсэн үг байхгүй юу. Тийм имийг хийхэд тийм мэдрэмжтэй сонсголтой хүүхдүүд бол шууд ингээ бичээд ерөөсө төвөг байхгүй, гардаг байхгүй. Тэгээ би яагаад би юм болж төрөөгүй болоо, яагаад ийм хүүхдүүд ийм ховор идэг юм болоо гэл те тухайн үедээ би одоо гайхажсэн. Жишээлх юм бол манай ингээ одоо энэ аниристуудын алтан үе гэж энэ олон сайхан цохиолын дуучдын дууг хийж өгсөн залуу байдаг. Миний ангийн залуу. Тэр залуу би бүр биширдэг байсан байхгүй. Гисэн чинь айгүй сонин миний охин тийм байгаамда би тэгээ бүр ингээд би баярлаад уйлчихсан штэ. Ямар сони юм бэ? Би тэрийг одоо болтол нээгээгүй хараагүй байгаамда гэж бодогдоод тэгэхээр ийм одоо ген гэдэг юм хүний байхгүй юм хүүхдэд уламжлагдаж ирдэг учраас эцэг эхчүүд минь хүүхдүүдээ сайхан нээгээрэй л гэж одоо хүсмээрээ. Ген бол одоо нөгөө ямар нэг хүн нөгөө аливаа үйлдэлийг 5 жил түүнээс дээш тавтан хийж дадал зоршил болоход тэр нөгөө хүүхдүүдэд ген болж удамшил болж үлддгийн гэсэн ш. Тэгэхээр одоо та яалтчгүй л ген чинь ийм хүчтэй болсон байна. За баярлалаа. Ген гэл яриад байна. Нэрийг ген байлгүй яах вэ те. За тэгээд мөнх эрдэнэ хичээ хөөхөн охиныгоо дагуулад ээжүүд нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Иргэн уран бүтээлдээ орж энэ сайхан ятгахын аялгауг те одоо ятгах дуртай, хөгжимд хайртай тэр олон хүмүүс сонсож агаад маш их баярлалаа. Амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд эрүүл энх урт удаан наслаарай. Маш их баярлалаа бэ. За сайхан бэлэг аваад бас те. Хамаар брэнд манай үндэсний үйлдвэрлэж байгаа. Оо ямар гоё юм бэ. Өстой их баярлалаа. Улам хөөрхөн балаарай. За ядраагаа тайлбараа ядарч болохгүй шүү. За гялалаа та нарт. За хөөрхөн охинд нь бас хамаарын бэлэг өгнө. Баярлалаа. За манай нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Яг одоо та бүхэнд за бүжгийн Батхуу агшийн студ дээр очиод бид та бүхэндээ нэгэн хөөрхөн сурвалжилгыг бэлдсэн байгаа. Сайн мэцхэн уу? Бүжгийн багш Батхуу байна. Одоо бүжгээрээ 20 жил ажиллаж байна. За би өөрөө чөлөөт бүжиг, ардын бүжиг, хипхоп бүжиг, бүх төрлийн бүжгээр хичээлдээ заадаг. За бүжгээр хичээлбэл 5 наснаас нь эхлээд хичээлбэл бас их зүгээр. За үндэсний бүжгээр хичээлбэл хүүхд өөртөө ихтгэлтэй болох нуруу, цэх, тэ мөрний хөдөлгөөн, үндэсний гар биелгээ, уян хатан тийм налдархаа хөдөлгөөнүүдийг илүү их суралцдаг. Сонгодог бүжиг бол өөртөө нуруу цэх, зэгзэгэр өөрсдөө эрхэмсэг байдаг. Сонгодог бүжиг балет, тэ хипхоп бүжиг бол өөрхийн нөгөө юугаар зүгээр чөлөөтэй яаж бол яаж хөдлөг тэр бүжгээрээ өөрийгөө илэрхийлдэг чөлөөт бүжиг. Тэр аяыг мэдэж өөрөө хөдөлгөөнөө зохиож өөрөө явдаг. Сонгодог бүжиг болохоор яг өөр ингэснээр яг гарын барилал, үндсэн хөдөлгөөн элементүүд байдаг. Нөлөөллүүд нэлээд их байгаа. Хүүхдүүд өөрсдөө ихтгэлтэй болдог, өөрсдөндөө зорилготой болдог, бүжгэнд хайртай болдог. Бүжгэнд хайртай хүн ямар байх вэ? Өөртөө ихтгэлтэй, хүнтэй гоё харьцаж чаддаг, өөрийгөө илэрхийлж чаддаг. Бүх насны хүмүүстэй ажиллаж байна. Тэгээд одоо нэг үеэ бодвол бүжгийн урлаг нэлээд хөгжсөн. Нэлээд эрч хүчтэй ялангуяа чөлөөт бүжиг бүх Сингапур, Латин Америк бүжгүүд дэлхийд Монгол гарч байгаа бүжгээр хичээлж байгаа хүүхд ихний 1 сар бүжигтэйгээ танилцсан. Бүжиг гэж юм байт юм байна. 2-3 сар яг хөө тэр хүүхд баг багаар ахин хөдөлгөөний хөвсөлтэй болж өгнө, өөрсдөө ихтгэлтэй болж өгнө, хөдөлгөөнөө улам техник гэдэг зүйлийг өөртөө суурьж авч өгнө. Тэр техник суурийг авснаар хүн өөртөө ямар ч бүжгийг хараад сурчдаг тийм чадвартай болно гэсэн үг.
За бүжгээр хичээсэн хүүхдүүд хичээлдээ сайжирдаг. Яагаад гэвэл бүжгээр хичээснээр тархины эд эсүүд сэргэж өгдөг. Доктор тийм эрдэмтэд бүжгээр хичээсэн хүмүүсийг ингээд судалгаа хийсэн юм байна л да. Юу яаж судалсан бэ гэхээр тэр хүүхд өөртөө итгэлтэй бардам ингэж юмыг хурдан хүлээж авах чадвартай байдаг. Ингээд эцэг эхчүүдэд хандж хэлэхэд та бүхэн бүжгээр хичээлээрээ өөртөө итгэлтэй, өөртөө зорилготой бие бэлтрээ явууч гэсэн тийм бүжгээр хичээснээр хүн өөртөө итгэлтэй удам эрс хүчтэй одноо та бүхнийг уриалж байна. Та бүхэн бүжгээр хичээлээрээ. Намайг Эможин гэдэг. Надад бүжиг гоё санагддаг. Чөлөөт бүжиг надад гоё санагддаг. Монгол бүжиг нь чөлөөт бүжигтэйгээ хослон гоё ордог. Намайг ганц зэрэг Ананго гэдэг. Би 6 настай. Амар гоё дуртай. Яагаад гэх юм бол би бүжиглэхээр надад амар тийм гоё сэтгэл төрөөд амар гоё байдаг. Тэгэхээр би бүжиглэх дуртай. Чөлөөт Монгол хоёуландаа дуртай дөө. Би бүжгийн дуртай. Найзууд та нар ч ихсэн бүжгэнд яваарэ. Ээжүүд нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид тэгэхээр түрүүчийн 7 хоногт Фламинго центр бол манай ээжүүдийн сонголт болонд оролцсон байгаа. За мөн охидтой 2 ээжийг баярлуулж азтан болгоё гэсний дагуу бид яг одоо бол түрүүчийн нэвтрүүлэгт лайк дарсан, комент бичсэн, 2 найзгаа меншн хийсэн тэдгээр хүмүүсээс санаандгүй төврийн арга буюу рандомын аргаар 2 азтан тодруулах гэж байна. За ингээд бүгдээ хамтдаа эхлэе. За мэдээж та бүхэн азтан болохын тулд түрүүчийн манай нэвтрүүлгийг лайк дарсан байх шаардлагатай, мөн нэвтрүүлгээ шеэр хийсэн байх хэрэгтэй, мөн охидтой 2 найзгаа меншн хийсэн байгаарай гэсэн ийм үүрэг даалгавруудыг үзэгчтэй бас өгсөн байгаа юм болцлоодыг бол хэрвээ хангасан байх юм бол та бүхэн яг манай энэхүү санаандгүй төврийн арга буюу рандомын аргат сонгогдох бол юм боломжтой байгаа. За ингээд эхний маань хүн бол тодорсон байна. Эхний маань хүн бол Ичка тодорсон байна. За баяр хүргэе. Ичка. За дараагийн хүн бас мөн л адилхан манай нэвтрүүлгийг өнгөрсөн 7 хоногийн нэвтрүүлгийн маань лайк дарсан, мөн шеэр хийсэн, за мөн охидтой найзаагаа меншн хийсэн байх юм шаардлагатай гэсэн бид бүхэн болцлыг тавьсан байгаа. Хэрвээ та яг энэхүү болцлыг хангасан бол бас манай санаандгүй төврийн яг энэхүү аргад бол оролцоод азтан болох боломжтой байгаа. За ингээд азтан тодорсон байна. Манай дараагийн 2 дахь азтан бол уяхна гэсэн энэхүү оролцогч маань азтан бас маань баяр хүргэе. Уяхна гэсэн азтан маань одоо та бүхэн охидтойгоо очоод Фламинго центрээс бас азтангийнхаа бэлгийг аваарай, мөн хүссэн үйлчилгээг бас аваарай гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлэг бол энд хүрээд хөндөрлөж байна. Тэгээ яа гарахгүй нэрээ ингээд нэг 50 минутанд бол хүргэн гэхэд бол үнэхээр айгүй том сэдв юм а тий. Тосшгөлтэй ер нь бол янз бүрийн л аргууд байгаа шүү дээ. Лолоо орны өөрийн арга барил гэр бүлийн тий. Гэхдээ яг манай нэвтрүүлгээс өнөөдөр ээж аваад ямар ч байсан жоохон ч ихсэн өөрсдөө гэр бүлдээ хүүхдүүдтэй дэм болох олон асуултаас хариулт авсан байх тий. Авсан байх гэж бодож байна. Тэгээ би нэг л юмыг одоо ингээд бодоод байгаа. Тэр нь юу вэ гэхэлэр ерөөсөө нэг Монгол ард түмэн маань тий манай өв соёл уламжлал маань ямар агуу юм бэ тий. Зүүр зэцэн үг тэр онсон тоглоомоор хүүхдийг ямар гоё хүмүүжүүлдэг юм бэ? Ямар том боловсролыг олгодог юм бэ? Тэ оюун ухааны яаж гоё задлж өгдөг юм бэ тий. Ерөөсөө амьдрал ах нь манайх чинь ерөөсөө уламжлалтай амьдрал ах уу, арга зан барил бүхэл юм ардын нөгөө ухаан дүгэн дотор л явж идэг хоёрхан өгүүлбэр дотор багтчихсан. Тэгэл бид нэг өгүүлбэрээс хүүхдүүддээ тэрийг задлаад тайлбарлахад маш их зүйлийг хэлж ярьж өгч идэг шүү дээ. Нөгөө болон болохгүй гэдгийг нүгэл буйнаар одоо жишээлх юм бол ойлгуулчих. Нүгэл энийг хэвэл нүгэл гэх тий. Тэр үг нь нүгэл болохгүй гэдэг үг, нүгэл гэдэг үггүй хоёрын агуулга маш том. Маш том өргөн учраас ингээд
хоёрхан үгээр хүмүүжүүлж ин гэхлээр үнэхээр бас мундаг арт түмэн тий хүүхдийнхаа одоо ингээл нөгөө нэг бид нар ингээд шин гадны одоо тий юмнуудыг бид нар бас үр хүүхдтэй сургалгүй яах вэ биднээс бас авах юмнууд зөндөө байгаа эргээл бодоход нөгөө өв соёл уламжлалаасаа бид нар өөрөөсөө салж болохгүй байгаа. Зээч салж болохгүй шүү дээ. Монгол хүн, монгол хүүхд, монгол ах уу бид нэр Монголын иргэдийн иргэдийг бэлдэж хүмүүжүүлж байгаа болохоор ерөөсөө хамгийн эхлээл монгол уламжилт яс заншил эмээ өвөгийн үг өдргээд л явна шүү дээ. Ингээд энэ түрээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан, за мөн цэнхэрлэгцэндээ айртас болсон бүх үзэгчтэй баярлалаа. Ээжүүд, аавуудаа маш их хэрэгтэй мэдээлэл хүргэсэн байх гэж бодож байна. Энэ сэдв маань 2 хэсгээс одоо та бүхэнд одоо бүрдэн хүрэх болно шүү. Дараагийн нэвтрүүлгээрээ бид 2 дугаар хэсгийг хүргэх болно. Анхаарал тавьсанд баярлалаа үзэгчтэй. Баярлалаа.